Морин uuсан дагуу уншиж заяа. Эртээ урдын цагт Монголын зүүн хязгаарт хөхөөн амжил нэртэй нэгэн сайхан эр амьдардаг байж гэнэ. Хосгүй сайхан хоолоогоор хошуу нутагтаа гайхагдсан хөхөөн амжил нэгэн өдөр алс баруун хязгаарт цэргийн албанд татагдав. Сайхан дуулдгийг мэдсэн дарга нь хөхөөн амжилаар цэргийн сургуульд хийлгэсэнгүй зөвхөн дуулдаг байж гэнэ. Хөхөөн амжил эр зэргийн алба хааж байхдаа тэр нутгийн нэгэн сайхан гүнжид сэтгэл алтан дурлаж амаргийн холбоотой болж гинэ. Зүүн хязгаарын сайхан эр хөхөөн амжил албаа хааж нутаг буцах болоход амраг бүсгүй нь жонон хар хэмээх нисдэг морио бэлэглэв гинэ. Хөхөөн амжил нутагтаа ирээд удсан ч жонон хараас өөр морь ундгүй байлаа. Нутгийн олон нь жонон хараас өөр морь ундгүйд нь залуу эрийг гайхахаас гэтэрсэнгүй. Өдөж болоход хөхөөн амжил жонон хараараа Монголын баруун хязгаарт нисэж очиж дурлалт бүсгүйтэйгээ уулзаж өглөө босоход зүүн хязгаарт байгаа гэртээ ирдэг байлаа. Учралт хоёрын энэ болцоог болон жонон хар морин нисдэг гэдгийг 3 жилийн турш хинч мэдсэнгүй. Тэр нутагт хөхөөн амжилт өс санаж явдаг нэгэн бүсгүй амьдардаг байлаа. Тэр бүсгүй сайхан залуу эрийн сэтгэлийг татаж чадаагүйдээ хорсож хар хорын сэтгэл агуулж явдаг байж гинэ. Хөрш айлын хорон санаат бүсгүй хөхөөн амжилтыг сэм мөрдсөөр жонон харын морины нисдэг гэдгийг мэдэж авч гинэ. Нэгэн удаа хөхөөн амжилт дурлалт бүсгүйтэйгээ уулзаж ирээд ядарсандаа морио бэлчээрд тавилгүй гаднаа уучхад гэртээ орчихж гинэ. Үүнийг анж байсан хорон санаатгүй хүн хайж барин гарч ирээд жонон хар морины жигүүрийг тас хяргаад хайчихж гинэ. Жонон хар морин шидэт жигүүрээ хайшлуулснаас болж удалгүй үхчихэж гинэ. Хөхөөн амжил хэсэг унтаад босч морио тавихаар гартал үнэн ч сайн хүлгэн угсан байхыг харж гинэ. Тэр өдрөөс хойш хөхөөн амжил ууг хошуу давтан гуниглаж хоол нойрноос гарan шаналх болж гинэ. Залуу эр жонон хар морио санам дурсаж байхын тулд модоор аргамаг хүлгийнхээ толгойг дүрслэн сэлж түүндээ иш бүхлэн үзүүр талд нь цар хийж хүлэг сайн мориныхоо ширнээс хөндөй цараа бэхэлж дил сүлээр нь чавхтас хийн татаж нэгэн хөгжим бүтээж гэнэ. Хөхөөн амжил өөрийн уралсан хөгжмөндөө модны тавирхаа төрхөн хөг оруулаад ийхүү янцгаах дуу жороо хаалхаа гайхмаар уран гიშгэлгээг нь амьлуулан хөгжмөдөх болж гинэ. Хоёрхан жавхцсандаа хорвоог багтаасан морин хуур хөгжим ингэж үүссэн юм гэдэг гэж. Гоё л хэрэг. Гоёстой.